хоёулаа ингэ. Хүлээгээд байгаа юм. Гинж хэлсэн. Яс хөрчсөн байна. A few moments later. Question box гээд хайрцаг байгаа. Аа хайрц доторх бол бүх юмнуудыг бид өөрөө цуглуулсан байгаа. За тэгээд дотор бүтээлүүдийг болохоор нэг нэгээр нь гаргаж ирнэ. Тэр ээлжлээд нэг нэг удаа сонголт хийн. А тэгээд гарч ирсэн бүтээгдэхүүнээ асуултанд хариулаад өөртөө авах боломжтой. А хариулж чадахгүй бол зөв ширээн дээрээ тавина. Хайрцаг. Тэгээд ямар амар том хайрцаг байх вэ? Хайрцаг гэж бодоод. Тэгээд энэ дотор би бүтээгдэхүүн гэхэл чинь бол амтан бол байхгүй юм байна. Оо! Энд чи баг юу юм биш хүмүүс байгаа юм биш үү? Хүн ингэ хөөцнө. Ингээ хийгээ гараад чи гарна бүгд зүцээ. Тэгснэ эхний чимдгөө yes. Хамгийн дөрөлт гарт барьсан л байх юм шүү дээ. За за за. Хурч. Тэгэхээр үрэ. Аа тийм бий. Амьд амьд юм байхгүй үст тий. Гэсэн ч орхил юм байна. Юу ч үгүй. Амар могоо гэсэн. За юу вэ? Нэг зөвхөн юм баригдлаа. Аа. Улам доошлуулъя. Хөөе, нотон байна. Энд гэхдээ нэг том юм шиг бах юм. За, эхний юм нь ийм өрчсөн шүү. Юу юм бэ? Аа. Эмхтээчүүдэд эхнэрүүдэд хэрэгтэй. Зөвхөн гарч ирлээ. Энэ нөхөний юу онгоод? Аа. Дуу сав онгоолох чаддгүй юм уу? Сав онгоолох нүг чаддгүй юм уу? Энүүгээр ингэж хавчаад сав онгоолох гэм байх. Галтгооны хэрэгсэл. Аа, ариу каваа. Аа. Асуултанд хариулт өгч шиг. За, энийхээ асуултыг ямар ч заавья. Тэмээ адуу бүхэр ямар мал гэдэг вэ? Тэмээ адуу бүхрийг ямар мал гэдэг вэ? Тэмээ адуу бүхэр. Бок мал. За, бото. Бок. Аа, бок мал. Бот мал. Бот мал тийм. Зүг байна тийм. За, төлбөртэй би тавьж байна тийм. Ке явах вэ? За, за, чи яваа. Маа дуусах. Онгоцдог хүн тийм байна. Манад на чи хүнээрээ байгаа. Амдараа яваа. Амдараа байгаа. Хэрэг асуултанд хариулж чадахгүй бол тэр бүтээгдэхүүн яах вэ? Тэр бүтээгдэхүүнийг азтан тодруулаад өөр нэг хүнд бүх үлдсэн бүтээгдэхүүнүүдийг билгэлнэ. Одоо би тэрийг авч чадахгүй бүтээгдэхүүнийг үзэх хүмүүс авах юм байна тийм. За чи амар том юм байна. Би том юм дуртай. Уу, таарсан. Энэ хардаг магнеттэй таарсан. Аа, за. Тийм, зүйтэй биш. Зүйтэй бол зүгээр. Вау! Зүйтэй таарч гэрт багч таагүй байна. Энэ хитэн насны өнөх гэж 3-аас дээш насны хүн. Болон дээр энэ дээр 3-аас дээш насны хүн гинэ. Зүйтэй биш юм чи зүгээр шнь ямар ч ял болно. Аюулгүй юм ба шүү дээ. Гэр бүл юм аа ган бол зүйтэй. Тохрон цах. За окей, энэний асуултыг авъя. За, эрт үед монголчууд хүндтэй хүний гэрээс яаж гардаг байсан бэ? Хүндтэй хүний гэрээсээ? Аа. Аа. Хойтлоор гардаг байсан. Ухарч, хаша ухарч. За, зүг байна. Аа, үгүй хоёулаа жаа. За, тарих хэв юм дий. Хөөе, ямар эвгүй юм бэ? Би энэ хүнд амар том юм дээр дандаа бочиж тах. Аа. Чичхийн байн. Оо, жаац за энэ та гоё билэг шүү. Гэрэл насдаг. Аа, за. Лекс жаац. Оо, энэ чи авахын тулд үзэлцээ. Асуултаа авъя. Мод толгой нийлүүлэх гэж юу гэсэн үг вэ? Койм дээр ямар юм бэ? Ямар юу гэсэн бэ? Мод толгой нийлүүлээ. Аха, Монгол ард үү? Мод толгой нийлүүлэх гэж юу гэсэн үг вэ? Унтах юм уу, амрах юм уу? Оо, унтаж амрах амрах юм уу? Үгүй. Аа, зодлох. Үгүй. А юу юм? Тамих татах. Оо. Аа, юу? Аа, юу? За, юу? Ерөөсөнд тэгвэл энэнийг авчихлаа. Аа, бэлт байг байна. Бэлт байг. Энэ нөгөө фитнесээр юугаар хичээлж байгаа юмсаа зүгээр юм шүү, тэ? Бая наачтай бүхэнд амар хэрэгтэй. За, энийг бол үнэхээр авахын төлөө чартана. За, цас хамзарлаа гэж юу гэсэн үг вэ? Хавар боллоо. За, ер нь төгчин тэгтэл яг биш нэ. Цас хамзараад, өрн дулаан ирлээ. Тэр нь дулаалхэр дулаарх нь. Тэр за за нэг нь тавар ирлээ биш, нэг нь өрн дулаан боллоо. Би чи чаа одоо энийг цас хамзарлаа гэдэг нь яах вэ? Цагаахаар дулаарх юм хөө. Хайлж юм. Зүг байл. Би өөрөө бараа хариулла. Цас хайлхыг хэлдэг юм. Аа. Энэ томын л ярьж чадах энийг би бүр дээлэхгүй юм шиг байна. За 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 энэ том нэг шил юу шиг байна. Оо.
машинын дөнгөө нэг юм байна штэ. Шил арчигч штэ. Аваа. Машин арчигч тосгүй байга. Ариунка машин битгэрэ та. Бомбтаа гэж. Миний эврийг ямар амтаа авсан гэдэг вэ? Э? Тийм эврийг штэ. Бомгт. А, домог дотор уу? Бодвол буугал байл гү. За зүг. Аа! За. Машины шилний шингэнтэй болчихлоо. Энтэ. Манай оператор амар инегээд тах юм. Аа! Мицлэр. Мицэл. Мицэлтэй ус гэдэг дүү лөө. Тэ. Тоник. Нүүр цэвэрлэх тоник. Тэ, нүүрний нөгөөний цэвэрлэх ус гэдэг. Энэ бол аль алинд нь л хэрэгтэй юм бэ, тэ? Наа чи бүр баян хэрэгтэй. Баян хэрэгтэй. За энэ асуулт яав. За Америк нэгдсэн улс хэдэн мужтай вэ? 56. Буруу байла. 32. No! За 51 мужтай байла. Ой, энэ бол түүлсэн юм байна шүү дээ. Яг энэ том юм баригдаадах юм аа. Хичээж онгоох юм. За, за бүр ингэ онгоох юм байна. За энэ л гэсэн юм шүү. Юу вэ? За энэ ч тэгвэл пасс ирчих юм уу? Машины л юм шиг байна. Энэ машин цэвэрлдэг. Юу? Энэ машин арчгал юм байна. Машин арчт юм уу те? За. Энэ энэ чи манай гэрт ирүүл зурагтай арчлуулах юм чи гэж. Ийм байна. За, Италийн нийслэл. Ром. Ром. За, зүгээр ба. За, одоо. Гүн ямар их билгэ байгаа юм бэ? Тэр амар дуустгүй юу? Юу? Наалт. Өчлөрийн энэний асуултыг алгасый. За, энэний баг арт урдлахгүй л бүгдийг л уншиж үтсэн дээ баг те. Өрч үзээгүй ингэж аргаахгүй тийм. Өрч орчул тэгэл бүгдийг нь уншчихлээ. Хүүе энэ орсох юм уу? Ус аймгийн төв. Улаангом. За зүг байла. Йоо! Би нойрсоо эмри мандаж. Улаангом. Би мэдэхгүй байсан. За зээ нэг үзэгчтэй дүлдэй та гэсэн чи хариу. Оо би авахгүй шээ. Одоо орчул. Би нойрсоо гэсэн тэр хүү. Ямар амар реакцч уусан. Улаангом. Уушарай. За энийг бол би барь. Оо, рэт. За энийг яг тийм ямар. За энийг тань шууртал ухаас. Эсэлт авч. Канад улс ямар төвд байдаг вэ? Аа, Америк. Оо, би хариулцсан юм штий. Өдөг авчих юм штий. Хин өрүүлж амаа өрөсөн тэрнийх бол ухраас гэсэн нэг гинт. Дамгэл цагт корона корона. За дараагийнх нь би. Үн чи аим сонирхолтой байна те. Гэхдээ бүр амар их юм байгаад байна. Хүүе нэг амар жижиг юм барьчлаа. Бүгд. Ой, шоколад. За за, амь ариук авда. За, асуултанд хариулах юм бол энэ шууд идэлээ. Вьетнам улсын нийслэл. Үу, ямар хэцүү асуулт вэ? Түн тан тань л байгаа юм л үү гэж байна. Вьетнамын нийслэл чи юу штэ? Бангладеш гээд аваа хийчихсэн биш. Бангладеш улс гэдэг үү гэдтэй. За. За, би юу идэх заяаг юм байна. Ханой. Оо, би л авсан. Аа, амдрал дангууд авсан. Би за, би бол ханоо гэдэг. Бангладеш ханоо шиг л болчихо. Хүү, энэ асуултанд асуух чи ер нь нэг жоохон мэдлэггүй жоохон тодцсон. Буюу нэг контент ер нь хоёр эргүү, энэ нэг хоёр эргүү гэх юм уу дараа мэдлэгээ гаргуулчих ингээд. Чаа мэдлэгтэй ахгүй л айгүй эвгүй. Оо, энэ ч наа байлптай марчрах юм шиг ах юм. Тэгээ тэгштэн дээр одоо шууд ийж болох юм чи алдсан асуулт авъя. Асуулт авъя. Лам хүн хоолой эдлийг юу гэдэг вэ? Лам хүн хоолой эдлийг юу гэдэг вэ? Байхгүй мэн надад. За гүнцэг барих гэдэг нь. Оо, за анх амьдлаан удаа би сонсч. Гүнцэг. За за чи хүнийх юм байна да. Яна уучлаарай. Үзэгч рүү явчлаа. Хүш энэ дуусгээ. Оо, ямар хөөрхи юм. Энийг би авахмаар байна. За. Энийг ханаас авсан. Маад нэг дрим кэчер байгаа тийм ч чи авах. Энэ асуулт тийм үү? Энэ нөгөө нэг зүуд мандаг гэж ярьдаг лөө те. Бидний дөрөв амтны хамгийн том ах нь хин бэ? Ах нь уу? Тагтаан штэ. Тийм, тагтаа. За зүг байла. За за энийг ус мэдчихлээ маа. Одоо энэ шалах юм шууд асуулт авъя. Шууд асуулт авч. За Монгол гэрт юуг тулч зогсгийг цэрэлдэг вэ? Аа, юу? Тулч зогсох чинь нөгөө юу шүү дээ? Тон. Үн. Омай ва муу синдэйр. Окей, гоо гоо. Биш ээ, баг нь баг нь. Баг нь тий. За, хоёр баг нэг. Аа, за илээш. Тэнийг оч. Чаа. Үн. Тулч зогсох юм байна. Асуулт нь тон дотсон.
хаад нь яг бүр нэг ууч итгэвтэй бүр нэг уурга юм шиг байна. Юу я авокадо? А яг муу биш барайл мэдэрсэн юм аа. Уурга нэг. Яагаад ингэж нэгдэж явах юмнууд их байгаад байна. Тэрнээс хад энэ ямар амар том. Энэ мистер квест чи гэрийн ха хүнсээ цоглуулж байгаа. Хүнсээ термин. Термин шичи. Монгол бичгээр шино а гэж бичсэн юу гэсэн үг вэ? Чиний нууц амрак. Чиний нуу а гэдэг. Чи нуу а юу? Чи чон штэ. А зүг бай. Чон. Аа, за за за. Чи чиний нууц амрак гэж бодсон уу? Үгүй. Чон. Энийг гоё илнэ. Бас өө энд нэг гоё гоё илвэртэй юм байна гэтлээ. Яг юм бэ? Өчг шийдэрсэн. iPad Pro юу? Харин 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 iPad Pro 11. What? Асуултын өгч. Аа тийш. Мистер Хүйсэн асуултаа шууд өгдөө. Энийг мистер Хүйсэн хангалттай хэлэх асуулт юу вэ? За наад чи хинч хариулт боломжгүй асуулт байв яах вэ? Аа гэсэн 2010 оны 5 дугаар сарын 4-нд хин төрсэн байж шээ. Хин төрсэн байж шээ. Төр хэлэх хэлбэгдэрч. Өдрийн хоолндо юу ийдсэн бэ? Хэзээ ч хариулт боловчгүй дээ. Шууд хэлбэгдэрч чи утсыг найж олоод болгоно. Би амхаас хэлсэн. За. Цагаан баага пингвиник идэж болох уу? Аа. Хошоо асуулт юм уу? Би хариултыг мэднэ. Би хариулач. Хариулач, хариулач. Энд яг саяхан төшөөтөр ярьжсэн зүйл байна. Энэ хүмүүс хувилт чинь ядчихгүй дээ. Амар яг энийг гаргаж ирсэн ээ. Би хариулт мэднэ. Тэр хоёр өөр туйлд амьдэрдэг те. Тэг. Мэдэж болохгүй. Оо! Заатын энэ дээр амар байдлыг хатсан шинжтэй нүд бүтэн ухаагаад. За дараа нэг бэлээ хөрлөх. Энэ онцгой дээр энэ дээр тавьчих. Энэ модон чихрээ долоочсон яг энэ дээр. Энэ бол өнөөдрийн хамгийн best бэлэг байлаа. Гүй наач ч гэдэг юм амар том бэлэг үе. Харин тий. Энэ хаан ямар ивент төгшөгсөн. Дахиад том бэлэгнүүд байгаа. Гүй ямар амар юм бэ? Вау! Утасаа хамаа. Гүй би энэ модон чихрээ төгшөгсөн байна. Зүгээр амар юм байна. Юу вэ? Би юм уу чи бодоггүй ашу. Одоо жинхэнэ тэгтээс айлаа гараа игэдэг. Нэг том юм байна. Оо. За юу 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 юу. Алло энэ Япон айл дээр юм бол би уншаадах юм. Аа чигш. Өдөр гэдэг юм байна. Агаар нөгөө нэг ингэж. Чи барыг ханзын үш ойлгож байна уу? Тэгээд нэг сарын хэрэглээ гэсэн байгаа байхгүй энэ дэр. Харин тнийг сар гэсэн байна тий. Агаар яах вэ? Өнөртүүлэх юм болоо. Одоо бүр амар олон шиг мэдээд юм штэ. А монголоор бичсэн мэт. А бактери мөөгөн зурсдаг теэр яг бактери гэж тий. Окей окей. Ганзын уншсан чи мэдсэн юм аа. Ийм үзэг шиг юм байд юм бай. Заталчлах юм уу? Энэ гэрт олон мэдтэй тий. Уус онцны өрөөний зурагтай байна. Том өрөөний зурагтай байна. Бактери устгах чинь хүүхдтэй айлт хэрэгтэй байна. Одоо нөгөө бактери өвч амирх байгаа. Энэ яг гэрт хэрэгтэй. Яг манад хэрэгтэй байна. А манад ч гэсэн хэрэгтэй байна. А ийм байд юм хараа. Мөөгөн зэр бактери устгадаг 99.99% устгад юм байна. Тэгэжтэй ингээд тавьчих юм байна тий. За Монголын тооны голоос уйдаг осор. Бүч. Биш биш. Но юу яадаг юм? Ингээд сүлжиж ингээд яадаг. Ингээд нөгөө ингээ хийцэн байдаг тий. Ингээ хийцэн байдаг. Машга хийцэн байдаг. Тэр чинь нөгөө юу гэдэг штэ. Нөгөө тэргээр чинь заримдаа нөгөө хүнд юм уяад дүүжилсэн байдаг тий. Заримдаа нөгөө хүндрүүлэх гээд. Тэр чинь нөгөө морины сүүлэр хийдэг штэ. Үгүй үгүй. За хариултаа өгөө. Осор. Олс. Гүү тэгт тийм нэртэ биш ээ. Нэг тийм өөр нэг тийм өн мөн шиг тийм нэр байгаа. Бүслүүр биш. Бүслүүр ч гадуур биш. Бүслээ тэгсэн. За, тав тооллоо. За, за, тэгээд мэдгүй юм байна. 2 3 4 5. За, мэдгүй юм байна. Баггүй тийм. Юу вэ? Чагтаг гэнэ. Чагтаг. Оо, тэгтээ. Сасчихсан уу байна тийм. Би ч нэг Монгол хаа соёлтой аюу сайн. Хутлаа яриад чагтаг дээр очиж бодох юм дах юм. Та мэдгүй юу? Тоолохгүй. О о о Айла хари. Яна наад юу юм бэл би ойлгохгүй хаа. Аа. Чи ямар учиртай юм бэ? Үгүй үгүй би тайлбарлаад өгье. Аа. Одоо энийг ингэн лонга аваад ир. Өгсөн аваа. Тэгээ. Бэлэгвч байна. Энэ бол яг нөгөө ийм бэлэгвч юм байна. Тийм Playboy гэсэн бэлэгвч юм байна. Энийг одоо ингэ хүмүүс харангуйта ёо пипа энэ бэлэгвч үлгэж гэдэг. Энд чинь яг ахсим дээр хамгийн чухал. Хамгийн чухал. Аа нэгт одоо өр хөндлөлтөөс сэргийлэн хоёрт Бэлгийн зам ямар нэг өвчнөөс мөчлөөс хэрэглэн. Тэгэхээр энэ бол хэрэгтэй юм. Тийм учраас шууд асуулт авъя да.
За. За тэгээд байгальд цаанаасаа тогтсон совг гүг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Монгол Монгол хэлэнд байгаль цаанаасаа тогтсон совг гүг юу гэж нэрлэдэг вэ? Совг цаанаасаа тогтсон. За зүг байлаа. Нэг үе нат хайл тавиач. Тэгэхээр ингэхэд аач. За. Яа, үгүй л үдэ утас юм уу? Тохлотох чинэр юм уу бас? Нэр юм уу? Нэр. Утас юм уу? Утас юм байл хаттай байна. Юу ямар утсан? Ямар утсан? Ямар утсан? Samsung Galaxy A7 гэж шүү. Би угаасаа Samsung ярьдаг шүү дээ. Би өрөөсөө барьж үзье шүү дээ. iPhone байхгүй таяа. Энэ iPhone-ийн дайсны тал Samsung-ийнхаа. Аа. За миний зугаасаа энийг авчихлаа шүү. Найдсан GoPro-гийн авчих юм чи. Хаана GoPro? Тэр урд байгаа шүү. Хаана GoPro? Би скейж байгаа GoPro. Оо GoPro шүү дээ. Айл байд уу? Тэ чинь нэр iPhone-ийнхээ байх тийм. За. Вау. 12 жилд ямар амтан багтаагүй вэ? Вау. Тийм ээ. За супер. Хайцаа задлаж болно шүү. Ачаа нэг. Тэр хайснаас нь татаач. Одоо үзэж байгаа хүмүүс яагаад ийм амархан асуулт асууж байгааг бодож байгаа үү? Одоо бокс даашин тавьчих уу? Одоо бокс хаосан юм чи. Болно. Бокс хаосан яг. Бокс хаосан. Бокс хаосан. Би сэсрээд үтэж. Байхгүй байхгүй. Би бүр сайн ухаа утцаар. За. За ийм юм бокс даалаа утцын тавьчих. Энэ үзэгчдэд очих байлиг. Энэ л хараа битээрт ирсэн. Одоо битээрч энэ нэг. Гэтэл нөгөө лацтай байгаад байгаа хгүй. Лацсан нь авчих юм уу? Аа. Гэтэл энэ өөс битээр зүг ажилтан битээр өөртөө авах болж байгаа юм чи тээ. Сентрал Айша Монгол яг нөө. Оо, чинь утас биш тээ гэдэг шиг. Одоо энэ GoPro ч гэсэн тийм байгаа дэгвэл энэ аж хэмш нэр юм байна. Гур цацтайгаа. Энийг бол задлаад явах юм те. Битэри хин нэг нь авах шийдээд авах уу зарах уу гэдгээ шийд. Үр авах уу зарах уу. За энийг би авъя гэсэн шүү те. За энийг энийг гэдэг чи юу ячих юм уу? Хөртөө бэлгэлчих юм уу? А. Тэл аргалах гад орчих те. Болно шүү те. Болно шүү те. Нягт үлдээ чи. Тэ энэ ажилтай. За энэ дундах шүү. Ин контент ийм өргөөч те. Энийг дундах шүү. Яг хооч анаа ч нэг шиг байна. За энийг яах вэ? За фитнес хийж аваараа чи яваа. Оо баярлаа. За байж байж эхлэе бодё. Яа байд энэ хатаа үсгэж байгаа шүү. Хамгийн муу надад өгөөд байгаа юм яваж ичих те. Эе минь яцаа. Аарэй. Сайн уу төжисэн те. За энийг яах вэ? Чи авахралсан шүү те. Манайд амьд нь байгаа. Хүн баг байгаа учраас манай мөнхөө шин миниг бол арай л тоглох болно гэж. Манай хүү бол тоглох. Энийг би хүн эмнээр туслахаас өмнө ундаагаа уучих чаал да. Уучих чаал дүг ёо. Нэг тийм сайхан сэтгэлтэй шүү дээ. Махаар төрш тийм жаа. Зүг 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 энийг аваасаа. Энийг аваасаа энийгээрээ сайхан сурчлага амжлага юм аа ихгүй юу гэж. Энийг биш тавч заяа. Яаж гисэн нөө. Энэ энэ дээ чиг цаа за юу гэдэг юм бол та. Тэгээ дуусах уу. Дуусах юм байна хаа. Тата мэм. Юу вэ? Юу вэ? Юу я там би. Мэ. За цаг үстэй я там би. За баярлаа. Юу болоо та бэ? За та бидгүй энэ дээр өмөрцсөн дараад нас нөө найз яа холбоо бол ба тусч магадгүй. Тэр үү дуусах. Нэвтрүүлэг тасаар уулзъя гэдэг шиг. Энийг яг гоё ярилцснаа. За тэ үнээр гоё сонирхолтой байлаа. Йоо, Mr. Question дээр баярлаа. Үнээр гоё surprise дээ. Энэ нөгөө box дотор ч юм бэ. Чи та ботсон бол бид шал өөр юм хийх гэсэн чинь. Аа. За баярлаа. За баяртай.